За тэгээ эргэн ирлээ. Тэгээд энэ аимшигт тоглоо. Энэ нэг тавчлаа тэгээ уучлаарай. Тэгээд энэ сонч бол би гэсэн цаа тэгээ утгав. Яй. Нада кей хийхдэг нэ. Тэр юу? Юу? Ой. Яга ахчих шít. За энэ дэс юу вэ? За нэг юм авчих шиг боллоо. Оо төлхөр вэ? Юу юу? Юу? Ёй. Ой, нис биш таал гагара. Ёй. Би жарэ. Ёй. Яруу явчих үзээ. За, ой юу. Битэл мэтэн. За, тэгээ одоо иши ёй. Ой. Хо. Бурга. Эч мама, чухтарай. Ээ, уга. Хатна. Би амтрах хэстэй үгүй. Гүй, наа бүтэ алгач. Ёй. Халгай май. Ингээ ч юм уу наа барай за. Ёй. Ёй. За алгач. За ёй. Жохан нэт үрдэч. Энд юу вэ? Хогийн савлах шүү. За. Ёй. Эй, нууш. Ната. Хичнээх гарах гэсэн байж чаа. Ун тэн явуулчихгүй ядаргатай. Алуу өөдөр. Нэш, юу байхгүй. Май. Бацаа чи. Батка чи. Ом, бацаа. За, ёо. Юу ээ? Юу хаанс? Оо энэ хөөх юм чи тохроо. Тохроо. Энэ нэг ямар ятрахт. Цэцгүүлхгүй нэ. Юу чимээ? Яа. Яагаад нэ? Явсаар. Ой, Ханс, ой. Энэ тэ ямар элеватор чи. Ачкач. Яй. Тут юу вэ? Ой. Яй. О, но. Чотра. Тэнэг царит юм. Өдөр. Яй, алчлаа. Дэш гар. Тэгээд ийм бүр болно гэдэг юм уу? Тэгэхгүй байж та ойлгүй.